Эрхэм сонсогч өдөр таны нүдрийн амар амгаланг дахин айлтгая. Дэлхийн монголчуудын Ангел радио 88.3 7 нэг болгоны Баасан гарагийн орой 17 цаг 15 минутаас Янаг яах вэ нэвтрүүлгээ хүргэдэг. Ингээд 2021 оны 10 дугаар сарын 22-ны Баасан гарагийн Янаг яах вэ нэвтрүүлгээ маань 580 дахь удаагийн дугаар инхөө эхэллээ. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Sweet Dreams нойрны чанар сайжруулах бэлтгэл болон доктор Унагийн гарын хөөсөн саван хамтран ажиллаж байна. Өнөөдрийн манай Янагийн нэвтрүүлгийн маань сэдв нэг өдрийн хаан гэдэг сэдвээр ярилцсанаа. За ер нь бол бид нар чи хөрхид энэ ингээл оддыг крашилдаг шүү дээ тий. Аа тэрийг би крашилдаг гээл тий. Тэгсэн чинь тэгвэл хэрвээ шидтэй ирээд чиний хүссэн одыг тийм үү чамд дурлуулъя гэвэл хэнийг сонгох вэ одоо краш хэлэх нь шүү дээ тий. За мөгөөс битээ асуугаа. Ад нөгөөдгөө ярина. За тэгээд ардаа нэг сараар гэж байгаа байхгүй юу? Хугацаатай бас тэр чин заяа. Тэнгүү тэр хооронд нь чи тэр одыг тоохгүй заяа. Аа заяа орох юм уу? Тэнгүү тэр миний араас гүөх юм уу? Тий, тэрийгээ тэгээ яаж араасаа гүйлгэх вэ тий? Яг юу хийлгэх вэ гэж заяа. Гоё байгаа шүү. Танд бүр төсөөлөгдсөн шүү дээ. Тэгээд эн чинь нэг өдрийн ч биш нэг сарын хаан баггүй юу? Нөөсөө лаг шидтэн юм аа. Даацтай шидтэн байна. Нэг өдрөөр гээгүй те. Нэг сараар. За манай намайг хэлэг тэгмээр. Би та нарыг жоохон сонсож байгаа тариулъя. Аа вас. За залуугаас эхлэе. Тэгээ. Залуугаас эхлэе. Васыг мууснтай. Зүрээ битээ айл. Би бүр ингэ балан багтаад. Нөгөө битээ айл та хүүх юм. Нэр өсний чинь биелүүлж өгнө шүү. Балмагдаад ичээд байна. За. Хүү хэлээч дээ. Нэрийг мэдэхгүй. Би харин нэрийг санаж байгаа санаадах юм заяа. Нэрийг санаадах юм. За, гэрлэгч. Яасан бэ? Танаас эхэлнэ. Хүү. Надаас эхэлнэ. Аа чи тэр нөгөө крашийн нэрийг санах гэдэг юм уу? Аа за за. Гэхдээ зүгээр яг юуны жүжигчин юм уу, дуучин юм яг юу юм? Жүжигчин, жүжигчин. За, ямар кино тоглолт юм? Нөгөө Twilight. Тэр нөө чон. Аа чон залуу. А чон юм уу те? Тий, чон залуу. Тэрийг зэвхэн цагаан юм. Тэрүүгээр яа гэв? Тэр залуу ч нэр нэг хэсэг яг тэр киноныхоо үеэр од болсон те? Тий, тэр кинон дээрээ бүр яг одно ахгүй юу? За тэгээд тэр залууг чи яах яаж араасаа гүйлэх гин? За тэрийгээс тоохгүй. Би л авдаг ингэн угаасаа миний краш бас гадаад штэ Брэд Питт штэ тий. Чи эхлээд Монгол хэл сурчих тэгээ харьцаарай. Гоё агаас тий. Би чамтай өөрөө бодлоо гэрлээ. Гэрлээ. Би чамд хайрсан. Би чамд дуурсан. Тэгээд заяа. Угаасаа Брэд Питтийг тэгж хадасаг тэгээ би нэг сарын дотор англи хэл сурмаар гэнэ ядаргаа чи монгол хэл сурчаа тэгээ надтай харьцаарай. Тэгээд сурсан цагтаа ирээрэй. Анжелина Жоли муухай. Анжелина Жоли муухай гэлэг оёо. Нэг сар дууссан юм шүү. Тэр чинь угаангууд дурлцсан бүтэн сар миний ардаас гүүх ёстой. Яваад өгч штэ ч гэж. Дараа амаа барих юм болсон шүү дээ. Үгүй ахаа. Ядаж 7 хоног тэгэж яваад ядаж би чамд хааштай гэдэг үгийг сургач штэ. Тэгээд тэрийг сонсомоор байгаа байхгүй би. Монголоор сонсомоор байгаа байхгүй. Би чамд дайртай гэхэд битээ бодлоо яриад. За та али яриа одоо. Аа миний хүүхэн чи одоо бага л та. Бүр биелэнтэй. Бид бага. За тэгээд та тэр хүүхнээ яаж ардаасаа гүйлэх гээ? Үгүй яах вэ тэгээд. Эхлээ хин тэр чинь? Никол Кидман. Аа хоёрын ерөөсө хувирахгүй юм те. Никол Кидман чи хэрзээсэн өндөр хүүхэн. Гоё шүү дээ тий. Тэ. Чи арай өндөр байна. Хит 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 хит. Надад зүгээр хөвтчихэ. Танаас тэг өндөр болохоор таныг харин тэгэл би хөвтүүлж шүү дээ. Нэг сар хөвтөөс. Хашаа чи хайчих байгаа. Аа хөвтчихэ. Наваа бити ганцаараа гэвэн орхил доо. Яг хөвтөө байж ах уу босоод байж ах уу. Тэгээд би юу гидс дотор чанж идэл. За тий. Гидс дотор идвэл сургах юм уу те нэг сарын дотор. Тий. Зовоогоо тарчлаа ячих юм. Аха таны өрсөлдөгч байна. Мигүр бол дангараг гэдэг залуу Никол Кидман гинэ. Манайха одоо за тэр Би өгөхгүй шүү. Цаашаа хилчлээ. Тэнгүүд хамгийн гол нь одоо бид нар чинь нэг сар хаан байх учраас яг нэг сар нөгөө одоо ардаасаа яаж гүйлгэх талаар ярина штэ манайха. Тий, би тэгээ тэгнэ. За, Никола миний найз гараад нэг хэдэн төгрөг олоод ир. Та ямар бизнеслэг юм бэ? За, миний найз тийм. Намайгийн крашыг гаргаад ирсэн. Өө энэ чэйж үтсэн юм шүү дээ. Чи одоо Монголын гудамжаар цээж үтсэнгүй. Тэгээд би 8 цэцэг тайлтай гэж хайрлаа. 8 цэцэг өрүүлж. Хөө энэ жоохон мөр муутай залуу юу юу? Гай мөр муутай залуу. Бөө язаасан Тий. Яасан наагур юм шидэх юм бэ те. Би за чи надад тайртай бол батлагдах. За яаж батлах юм? Гэхдээ мөнгө өрс шүү дээ. Сүхбаатарын талбай дээр миний зургийг хевлээд. Оо би тэнийг юм ярихгүй. Би бол тийм. Яа хаших бараг 1 саяын чек бичүүлж аваад хоторох юм шүү. Юу гас юу гацсан. Би ч гэсэн тэгэн шүү дээ. Тий. Чинээс За чи хий, зураг эхлээд зураг хий авахлаад миний зээлийг төлөөд. Зээлээ төлөөлээ. Аа тийм тэнэг юм гэж Хөө үзсэн. хий юм бэ? Моника Би бичээрэй юу? Үгүй билүүчиг өгшөрсөн байхгүй. Ямар новш яриа мөгийн. Хайхаад байсан баг. Тий. Өөрчлөх болов яах вэ? Өөрчилсөн. Өөрчилчих чи. За. Хий. Бүр бүр лаг хүүхэн байл шүү дээ. За хий. Кейт Афтон гэдэг модель. Хүй тэр зургийг харъя. Харин тийм. Кейт Афтон лаг. Үгүй ээ, ахаа нэрээ Никол гэдмэн чинь бүр өрчлөөс нь баригдаж Тий. баригдаад. Гүй тэг тусмал тэг тусмал би дарамтлаа шүү дээ. За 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 за. Хашаахуул зайлд яах вэ? Көгшөрсөн жоохон өрчлөө суусан л Никол Кидман ах. Никол Кидманыг нэг хүмүүс танихгүй дээ. Тийм. Оо тань тань А би үл тэгэл харин яг номын шиг тэгэл за чи даарж исэн ч гэсэн усны хувцастай дагаад араас дагаад. Яа, мөгөөс таална. Дурдалч нэг шатах хэвээр. Араас дагаа явгаал тэг. Ажил тарахын ажлын үнд цээж нүцгэн байж. Манай ажлын бүгд гарах ёстой. За, Дукана сори би хойд солонгосын кимигээ гинэ. Ким би нөгөө Өдөртөгч их өдөртөгч. Бас. Оо бас бас зүүн аа зүүн сонголт шүү. Яа. Тэгээ нөгөө Тэгээд одоо яг яг кимигээ яаж хойноос Тий. бүлэхийг бичлээ. Тэр нь хамгийн гоё Нөгөө юм. амьсгаад араас дагаад чадахгүй шүү дээ. Ким чинь. Яна сарын дараа Дукана сориг цаазаар авчих үү. Ямар амар хэрэг вэ? Та одоо Никол Кидманаас солиоч. Би ингээд гоё залуу Кейт Афтон гэдэг лаг гоё. Гөө би мөнгөтэй л хүүхэн байвал тэгэл тий. Надад мөнгө нь сойно. Никол Кидман ч одоо нөгөө карьер нь дуусаад мөнгө муутай л байгаа л та. Ер нь бол тийм Гайгүй шүү. шүү. Тэр Айгу, Кейт айгу. Афтон ч бол одоо эд карьертэй л яваа л та. Тий. Билүү чи ч гэсэн өөр юм нь одоо көгшөр. Нүд юу нүдийнх нь нөгөө хорд нь харилцсан. Тий, тэгээ мөнгө мөнгө тоогоо үлдсэн. За тий. Бүлт бүлт явж байна гэнэ хамтдаа л бүлтрээ л да. Ийм гоё боломжийг олгож штэ та нар тий. За 10 оо энэ чиний нөгөө хүүхэн ч юм уу? Тий. Нэрээ үнэхээр гоё хүүхэн байна. Тийм үү? Яна энэ Харин хүүхэн та. энэ хүүхэн дотор уцтай мөгийг араас гүгээл ямар гоё юм нэрээ. Гэрлээ хараад дагаагүй чи. Гэрлээ бүр нөгөө тий би стар. Нийлцэг гүйж. Давхар давхар бонус. Гэрлээ ингээд гэрлээ ингээд миний краш араас гүгээд гэрлээгээ араас брэд бит гүгээд. Йоо. Тэгээ ийм лак хүүхэн. Би бүр нэрийг амар тогтоод Кейт Афтон гэдэг. Аа за за за. Английн модель. Харах юмсан. Тасархаа хүүхэн билээ. Ой. Инх болор нөгөө инх болор чи англид амьдардаг штэ тий англи нөхөртэй гинэ. Би нөхөртөө тэгж хэлдэг ш дургу ирэхээр монголоор яриа гэдэг гинэ. Тэгж амжирддаг гинэ. Би үл тэгж тэгж зоохгүй хөрх юм. Дукана сөрийн гинэ. Нэг сар арай урт юм аа. Би өөрөө дурлаж үлдээд бөө уйлаа мэл шиг гинэ. Тэгээ арчсан солонгос руу очи очиж чадахгүй. Йоо энэ хүний чи мөөм зүүм ямар тасархай юм бэ нэрээ. Мөги. Яа ингээд дагуулад явах юм байна. Одоо яг нөгөө Йоо, дотор модель Хармаар байна. Мэгөө тэгээд сүүлд нь тэгээд нэг сар дуусна мөг юучгүй Мөг яах вэ? дурлаад дурлаад уйдаад үлдээ тий. Өө ямар аваад Тэгэн шүү дээ. Байрныхаа зээлийг дарна гэдэг чинь. Ой гоё дээ. Тий, чи байрныхаа зээлийг дараад тэгээд тэгээ нэг машин аваад үлдээ. Яна мөгийн би карта үлдээсэн гэвэл яах юм? Зүгээр ингээд зургийг авах шүү дээ. Аа, модель хийх юм Тий. уу? Аа. Гой талбай дээр за ингээд хамбак нэг юу нэ тас нээж өгөл. Тэгэл зураг авахад 10,000 20,000. Үүшээ найруулагч одоо энэ Брэд Питт явал солио зургийг авах юм. Өдөн таваарай. Брэд Питтийн зураг нь гэсэн чи үрчсэн шээ. Гой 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 зургнаад бас нь тавилтаа Аа, ямар за, сони. за. Сэргэн мандалтын зураг. Иймэрхүү явбал та хоёр нэр миний краш. Цог гүсэн дээр. Хэцүү байна хөөх юм. Би ч гэрлийг өрөвчтөө өрөвчтөө. Тий. Яна энэ мэн яг энэ зурган дээр ямар гөвшрөө яа. Яна. Оо гой залуугийн зургийг гаргаад ирсэн. Тийм ээ энэ шүү. Одоо одоо энэ чи Одоо байхгүй тэгээд өшөрсөн шүү дээ. За яах вэ? Яах вэ? Яах вэ? Яах Юу вэ? яа. Та хоёр тэгээд миний краш араас тагаа гүйчлээ авах. Би потенцийн цифрээр уулах чинь. Бас дэмжих юм шүү. Маа чи нэг энийг За за олон өдрүүдэд 17 цаг 27 минут болсон. Нэвтрүүлгийн маань хамтран ажиллагчаар Sabotrade компани албан ёсны эрхтээр оруулж ирж байгаа нойрны чанар сайжруулах Sweet Dreams бэлтгэл хамтран ажиллаж байгаа. За энэхүү одоо нойрны чанарыг сайжруулах бэлтгэл маань 7 төрлийн найрлагатай байгаа. За манай Brad Pitt-ийн нойр бас сүүлийн үед жаахан муудаад байгаа гэсэн. Энийг авч уулганаас. За тэгээд ядарч сулдарч сулдаж байгаа хангалттай сайн унтаж амарч чадахгүй унтсан ч одоо нойроо авч амарч чадахгүй байгаа хүн бүрт Sweet Dreams-ийг санал болгож байна. Тэгээд уламжлалт анагаах ухаан болон орчин үеийн эмнэл зүйн судалгаан дээр тулгуурлаж найрлагыг нь бүрдүүлсэн байт юм байна. За 7 найрлагыг нь хэлж өгөх юм байвал хэлж өгөө. За долоо найрлагаас нь яах вэ? Ямар найрлагын яаж яах юм биш. Ямар ч байсан би бол бараг л сар хэрэгэлсэн. Тэгээ сүлдээ бол аюу сайн унтдаг болсон. Би одоо Шууд унтахгүй штэ. Энэ биш болохоор. нойрны юм биш гэдэг байгаа шүү дээ тий. Би 12 ер нь ингээд нойрны чанар сайжруулд юм байна тий. Тэгээ ер нь Би одоо тэр нөгөө Бэгийн комплекстэй битмээ явж байгаа байхгүй. Нэг 4 5 хоногийн дараа бол Нойр ер нь яг хүрээд илт мэдэгдэжсэн. Харин тийм билээ ингээд нойр хүрээд идэм билээ шүү. За тэгвэл би энэ Sweet Dreams-ийг угаад Jacobs-оор дуудуулаад унтнаа. Jacobs гэдэг юм уу тэрийг? Jacobs киноныхын дүр нь Jacobs аахгүй юу? Чи тэгээд байсгээд чон болоод байгаа юм шиг үү? Чон болоод үзээрэй. Тугаад дуулаа. Sweet Dreams нөлөөлөх арай болоогүй байна. Тийш нэрийг юм долоолгодог шүү дээ. Жихнийг ажаад Никол Кидман бүтэн сар хэвтүүлнэ гэдэг байнгын Sweet Dreams. Яасан гэдэг. Никол Кидман ингээд өглөө ажилд явахад унтчихлаа. Ороо ирэхэд нь унтчихлаа. Яас Sweet Dreams бүтэн сар уулах. Босоод явахаар өндөртөө байдаг хэвтүүлэх гэдэг. Мөнгө хийчихэд унт. Данс руу мөнгө шилжүүлээрэ. Хам банкны данс байгаа гэх. За за за. За ингээд хашаахаа утасныхаа дугаарыг хэлж өгөөрэй. Sabotrade компани албан ёсны эмч төлөв. Яа одоо бүх нэвтрүүлэг дээр хашаахаа утасныхын дугаар гэдэг болсон байж шүү дээ. Тийм үү? Тий. 20 47 20 72 гэсэн утас байна. 89 11 тэг 6 тэг 1. За мөн 80 47 20 74 гэсэн юм гурван утас байна. За ноёдны чанарыг сайжруулах бэлтгэл. Бүх юм сангаас авчин тий. Тийм тий. За Үгүй зөвхөн манай тийм байгаа. За Янагийн хор нэвтрүүлэгтээ нойрны чанар сайжруулах бэлтгэл Sweet Dreams хамтран ажиллаж байна. Өнөөдрийн манай Янагийн хор нэвтрүүлгийн маань сэдв нэг өдрийн хаан биш, нэг сарын хаан гэвэл гоё юм байна тий. Тийм, нэг сарын Нэг сарын хаан гэдэг сэдвээр ярилцж байна. За чон залуу чи одоо амьдрал дээр аимшигтай таргалсан байлээ шүү гинэ. За Яг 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 яг. та гурвын краш яг би тэрийг дагаад тавьчихгүй. Энэ мөөгийн аягүй судалгаатай үтсэн байна тий. Тийм байна, тий. Яг ингээ хамгийн яг өнөөдрийн од болж байгаа хүүхнийг олоод ирсэн байна шүү тий. Яг тэгсэн байна. Гэхдээ чи өнөөдрийн од биш гэсэн. 4 5 жилийн өмнөх од гэсэн. Оо тийм үү? Кейт юу таних уу? Тий. Автон уу? Тий. Одоо одоо ч гэсэн гоё хэвээр байгаа мó туранхай. Одоо ч гоё хэрэг. Чи тэгэл ихтэрээс өөр хүүхээ харж л явдаг байх нь шүү дээ. Амар дайралтай тий. 4 5 Тийм жилийн байна. өмнөөс харсан байна гэж. Ер нь тийм байт. Гой номын цэцэг бүр ингээ бүр чон болдог хүн харж байна. Миний ч харин чааг хөөрхөн зүгээр модель. Номын цэцгийн краш чи бүр чон болдог. Юм бол цамцаа тайлаад байна. Булчин гаргаж ирээ. Гоё болчихтой. За За, өнөөдөр одоо 17 цаг 31 минут болсон. Яг энэ цаг мөчид манай шууд периодоос 77 77 38 83 утас маань нэгдлээ. Эхний сонсогч 89 96 дугаартай сонсогчтой холбогдъё гэсэн тасарчлаа. За, манай шууд периодс нэгдсэн байгаа. За, Никол гэд миний хаа гой зургийг гаргаад ирсэн. Аа, гоё шүү. Одоогоос бараг 20 жилийн өмнөх зураг. Гой зураг. Энэ нөгөө нэг бараг Бангкок Хилтэнд тоглож исэн үе нөхө. За, дараагийн сонсогч 95 1 2 дугаартай сонсогчтой холбогдлоо. Angel Radio. За, байна. Сайн байна уу? Нэг сарын турш хаан байгаад краша ардаасаа гүйлгэн яаж гүйлгэхгүй? За, ер нь хашаахын ярьдаг бол ер нь үнний ортой байхгүй. Хөвтүүлээл ах юм уу бас? Гэрээсээ гарахгүй. Гэрээсээ гарахгүй. Хааны данс гэдэг чинь бас ер нь бас үнний ортой л. Аа, за. Одоо яг жоохон амьдрал дээр ойрхон гэвэл би их нэртэйгээ суугаад одоо нэг 14 жил болж байгаа юм л та. За. А 12 жил нь бол би ерөөсө товтон араас нь гүйсэн байдаг байхгүй юу? Тэгээ ядас хардаа нэг удаа хоолнд орчдөг, нэг амар цугаалганд явах уу гээл те. Тэгэл 14 жилийн дараа амьдраад эхнэрч хоёр хүүхэдтэй болоод тэгээд яг эргүүлээд одоо намайг дааж эхэлж байгаа байхгүй юу? Аа. Үйл өргөдөг чинь шүү дээ. Явъя, гарын орё, юу хэрэгтэй байна? Тэ авч өгье энэ төр гэж нөгөө нэг дандаа нөгөө нэг нөхрүүд нэг тийм цайлын үнээсийг байх биш. Бас эхнэрүү тэгэж авч өгвөл айгүй гоё юм байлээ. Хоёр тэгээд нөгөө нэг шинэ утас гараад харангуут ингээд надад бэлгэлдэг ч юм уу. Тэгээд тэр нь их зүгээр санагддаг. Нэр тэгээд уриалчих одоо радиогаар нөхрүүддээ шинэ гарч ирсэн утас бэлгэлж байгаарай бүсгүйчүүдээ. Тэгээд нэр гоё уриал гуулна шүү. Их хэрэгтэй ш. Нөгөө нэг юугаар пиццагаар өсөөдөө энэ төр гэдэг нөгөө нэг тийм шоу одоо юу гэмдэ одоо тийм шоуч ярианууд байдаг шүү дээ тий. Тийм юмар өсөөдөө тэнд очивол агаарт гарвал гоё баймаар байна гэх. Тэгээ зүгээр л нэг нөхрүүдээ ч юм уу найз залуусуудаа зүгээр даагаад явж үзээч л гэж хэлмээр байна. За. Өөртөөсөө мөнгө санхүүгээ гаргаад ингээд. За. Тэгээд гол нь таны над өгөнд чи орохгүй бол яах вэ? Хаяа штэ. Шууд хаяа штэ. Та ч яах вэ ингээл гоё ярьдаг юм бид наад үгүй ч авахгүй штэ. Хамгийн гол нь. Энэ асуудлаа шийдээч. Тийм баг. Би уг нөгөө нэг өмнө холбогддог халсан залуу байхгүй юу? Тэгэхээр ер нь өөртөө жоох арчаатай бай залуучуудаа л гэж хэлмээр байна. За. За баярлалаа. За холбогдсон. Их нэртэй хэллээ өгөнд өгөнд орохгүй бол одоо яа марч. Өдөө хаях хэрэгтэй шүү дээ. Тий. Хөөе хашаага дээшээ гүйчлээ. Нэг хүний машин дотор хамт явсан залуу нь манай радиог сонсч ирсэн ингэсэн гинэ. Би гэрлээ крашладаг. Манай их чинь хашаахыг крашлаад идэв. Хашаах ер нь их нэртэй болов. Их чигээ нэг танилцуулчих юмсан гэсэн гинэ. Хашаах чи бүр хар нямхаараа хүнтэй сонсч. Тэгсэн чи ингээд тоо хоёр чинь тэр хүмүүсийг краш болоод гинт тэр хүмүүс дурлаа тагаад гүйчих. Тоо хоёр араас нь гүгээд хэлээд яах вэ? Хөөе нэмэ нөгөө залуугийн чинь бүдүү болсон зургийг гаргаад ирсэн. Нэрэ бүдүү болчих. Шал онцгой болчих. Туранхай тэр булчинтайг гаргаа. Буцаа. Буцаа. За мөөгийн хүүхнийг л өстө хүмүүс дасархаа хүүхэн байна л гэдэг. За одоо ингээ энэ хүүхний хандлал нэмж байгаа байхгүй. Миний тэр гоё булчинтай залуу гар. Над руу ингээ хандлалтаа нэмвэл мөнгө өгнө гэсэн. Дараагийн сонсогч 99 дугаартай сонсогчтой холбогдлоо. Angel Radio хөгжилтэй хөнгөн байцгаая. За Раминд. Раминд. За. За. За, крашилдаг хүн нь хэн бэ? Эхлээд краша хэлээрэй. Ой, ихнэртэй л крашлаа шүү дээ. Аа, гэж попрохгүй. Би ч одоо 10 жилд ихнэрийн хараас гүйдэг. Манай их намайг тоодгүй байлаа шүү дээ. Нөгөө цуг ширийн цуугаад монтажны зураг цуг авахулсан авахгүй ангуут нь за гэж салангад авахулангуут монтаж хийж байгаа хүнд нь бүх зөрүүд очиж цуг зургийг болгуулж байлаа. Тэгээ одоо их нэгтэй яг л нөгөө монтажны чинь нөхөө чи би ч одоо 90 хэд он 97 8 төгсөх гэсэн тэр үе монтаж гэж айгу сүртэй юм байлаа шүү дээ миний төвд бол. Тэгээ тэгэл монтажн дээр цуг суучихсан насаараа цуг ээ шүү дээ. Тэгээ цуг авахулж хэрэг зүхтаад авахулахгүй. Тэгэнгүүт нь за юу ангийнхаа нэг хүүхдээ авахулж онгоотоо нөгөө монтаж хийж байгаа хүн дээр очиод тэгэнгүүтээ энэ битээр ингээд цуг суулгаад ингээд монтажн дээр хососоор суулгаж тавьдаг шүү дээ. Тэгээд авахулаад тэгээд одоо нэг гин бол дөрөв хүүхдээ бол яг саяын залуу хэлдэг шиг үнэхээр л ихнэрийн хараас гүйдэг байна. Одоо манай ихнэр бол өө чи надад нэг зав гаргал та чи намайг нэг аваад гаргал та гэх. Юу тийм одоо манай ихнэр надаас гүйдэг болсон байгаа юм чи. Тэгээд одоо хүүхдүүдээ л өгөх. Таны ээж одоо намаас надад гуйсараа гал суусан дахиад Тийм үү гэж манай нэг том охин болохоор надтай айгүй адилхан. Тэгэл толон тагжсэн. Ээжтэйгээ яриа сууж байсан гэнэ. Ээжтэйгээ яриа толон тагж сууж байсан. Ээж таны сонголт нэр үнэн цаг юм. Яг та яаж ийм залуу олж суугаа гэнэ. Аавыгаа л одоо магтаад чухам байна. Тэгэхээр л одоо би та ч өөрийгөө магтаал чухмуулаа. Би одоо өнөөрөө далимдуулаад өөрийгөө магтаад авах хэрэгтэй байсан. Эхнэрийг бол крашлал одоо сүйд байна шүү дээ. Яс эхнэр чи хажууд чи байгаа юм уу? Байхгүй. Манай одоо өөр газар байгаа. Тэгэхээр ер нь та нар FM-ийг сонсдог л да. За баярлалаа. За цаг цаг юм аа. Дамжуулж байгаа юм байна л да. Тийм байна. За баярлалаа. За манай радиог ишгийг дамжуулж байгаа юм байна. Тийм байна. Дамжуулж байна. Тийм байна. Аа эхнэр нь яг гэртээ манай радиог сонсож байгаа. Тийм байна. Ер нь айгүй боломжийг ашиглаа л да бас. Аа. Манай яг энэ цагт холбогднод бол нэлээд авьяа шаардсан шүү дээ бас. За тэнгэрийг орших болгоо ажиллаа та зүгээр маасардаг юм. Дөрмөд өрчиж орж ирэх юм аа. За баярлалаа. За за холбогдсонд баярлалаа. За Улаанбаатар хотод 17 цаг 37 минут болсон. Нэвтрүүлгийн маань бас нэгэн хамтран ажиллагчаар доктор Унагийн гарын хөөсөн саван хамтран ажиллаж байгаа. За үндэсний үйлдвэрлэлээ дэмжигч хэрэглэгч нартаа баярлалаа. Тэгээд онцлог давуу талуудын дурдж өгвөл гарын арьсыг хураашуулахгүй чийгшүүлнэ, цэвэр урамлын найрлагатай байгаа. За тэгээд бактерийг 99.99% устгадаг. 99 199%. 100. Хоёр тат болохоор 100-ны бол юм. За 100 99. Ерөөсөө бактери үлдэх магадлал нь тэг 100-ны 1%. Аа яг. Тэг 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 тэг. Өнөөдөр мөгийн гоё хөл сонгоц гар марыг харуулахгүй. Гараа доош нь хийрээ чи. Гараа доош нь хийчих. Бид хоёр чинь тэр хүүхэн ч их сайтаа гардаг. За энэ ч өөрөө хөөсөн саван болгоор хэрэглээний үед маш хэмнэлттэй. Олон улсын стандартуудыг хангасан эх орны үйлдвэрлэл доктор Уна саван байна. Одоо ер нь баг айл болгонд байгаа ах шүү. Гарын хөөсөн саван. Манайх одоо ингээд баг бидтгэж хэрэглэж байгаа. Баг 10 дахь хэрэглэж байгаа. Тийм шүү дээ. Одоо ер нь би доктор Унаг ярьж эхэлснээс хойш ерөөсөө л манайх байнга доктор Унаг л хэрэглэж байгаа. Одоо нөгөө нэг нөгөө мала молон дуусааг байгаа. Харин манай дээр доктор Унын савнууд ингээ бийж идэв шүү дээ. Аа. За за за. Тэгээ би нөгөө юуг нь хэрэглэждэг. Шампунь мампуных нөгөө литр метри тэрийг нэг аваад хэрэглэдэг болсон шүү дээ. Өө за за. За тэгээд доктор Унагийн гарын хөөсөн саванг болон бусад бүтээгдэхүүнүүдийн одоо дэлхийн өнцөг булан бүрээс манайхан бүр захиалж авч байгаа. Тэгээд Монголоосоо тий ингээд захиалж авна гэдэг чинь айгу гоё байгаас тий. Тэгээд хамт байгаа бас нийт сонсогчдоо тэгээд доктор Унагийн Уна эгчтэй. Баярлалаа. За хаа утасны дугаарыг хэлж өгөөрэй. За. 80 10 43 73 80 11 43 73 гэсэн юм байна. За. За өнөөдөр нэвтрүүлгийн маань хамтран ажиллагчаар доктор Унагийн гарын хөөсөн сав хамтран ажиллаж байна. Өнөөдрийн манай Янаг яг нэвтрүүлгийн маань сэдв нэг сарын хаан гэдэг сэдвээр ярилцж байна. Жоли цайга чанараа гинэ. Жохо сүтэцээ. Жохо нэг баяш нэмчээрээ. Тий, бороо оронгууд л за ийм үед Монгол баяштай цай иддэг юм аа. Наадгаа 7 ширхэг баяштай чана. Яа, за дараагийн сонсогч 88 10 дахь дугаартаа сонсогч. За эхнэрээ ярьж попроморгүй байна. Зүгээр зүгээр л гоё зүгээр л хөгжин цэнгэлэх үнээсээ яриад ингээ. Зүгээр мөрөөдөө л доо. Тий. За, Angel Radio. Аа, ухамсараараа тасалчихсан. Тэгсэн чи эхнэрээ яриад ингээ нэг. За, би эсвэл уцаахаа болчих юм уу гээ. Яна, Брэд Питт архины имчилгээ хийлгээд царай цус нь хөшөрсөн ч гайгүй болцсон харагдан лээ гинэ. Өө, бүр алаа исэн. Манай Брэд Питтийг яаж байгаа юм бэ? Нөгөөдг нэгэд дагж явж байсан. Гэрлээ Монголын дэлгүүр хаана. Нэг бол гэрлээ загнаад хүчтэй догроод. Би тэр нь хилэн дурака драгийн имчилгээнд очиж 7 хончоод хүрээд ирээд. Тантай байх хугацаа нэг 7 7 хоног орог багцаа зүгээр. Тэгээд нөгөөд чинь нөгөө нэг наркологийн хэрэг дээр очиод ухаан алдаж унаа штэ. Тэгэнгүүтээ тийшээ хөрөнгө оруулалт хийгээ сайжруулнаа. Бас тэ Монголд тустай юм хэлчихэл. Гэрлээ өөрөө гүөх юм байна. Баяжтай цай хийсэн. Ирэхэд очсон. Манай нэг шаардлагатай юм байна. Хүрмэнэ чи одоо ингэж сарын чи 7 хоног алгууллаа. Цаа чи мөгийг гоё гоё бүхэн хотоор яваад байх чинь. Тэрээс амар үүдэн татах юм байна тий. Ботензин проор уулгаж чинь, Sweet Dreams уулгаж чинь. Дээрээс нь банштацаа авчаа. Тэгээд дээрээс нь аагийн эмчилгээнд явуулаа. Брэнд үүдэн татаад явуулах юм. Миний араас нөхөжгүйгээрээ чи. За дараагийн сонсогч 96 66 дугаартай сонсогчтой холбогдлоо. Angel Radio. Арамин. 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 За. За мөрөөдий. Мөрөөдий. Jennifer Lopez. Jennifer Lopez. За. За Jennifer Lopez. Яаж ардаасаа гүйлдэг вэ? Гүгээд ирлээ. Яах вэ тэгээд? Аа харин одоо бас араасаа хамаагүй гүйлгээд байгаа чи Улаанбаатар хотын гудамжаар дүүрэн одуудгүй болчиход одоо бас хаана гүйлдэг юм байгаа. Нэрээ тийш дээ. Эрдэнэт рүү гүйлэх юм. Яраа өөр зам сонгож гүхгүй бол тэгэл аас нь гүгээд тэгэл тийш гүгээд. Аа би гэртээ хийгээл хөвтүүлчих ч дээ. Гэртээ байдаг гэрээсээ гаргахгүй. Мөнгө нэхэл хөвтчих. Өөр яах юм бэ? Ашаа баг байцаалаа. Хашаатын такси хэрэгсэн дээр юм байна. Тийм үү. Хүмүүс мэдэхгүй ш танаа гэрт. Жоб Лопес чи хамаагүй шүү дээ. Тэр чи мөнгө нь орж ирээд шүү дээ тэр чинь. За гоо Jennifer Lopez-ийн нөгөө нэг тэр нөгөө бүксэнд нь хамаагүй хурж болохгүй шүү дээ. Тэр чи амар үнэтэй шүү дээ. Тийм шүү дээ. Дан доош хараад ихтэй байхгүй. Тэр чи нөгөө нэг бүкс амар таатахулсан гэдэг тийм. Тийм нэг тэр мөрийн тэгээд Сүүлдээ бүр өрөнд ороо заа тэгээд. Чи хайртай бол бүксийг чинь алгадаг гэдэг нэг алгадаад үзчих. Чи хийж хичнээн сая доллар гэж. Доллар яваад гэж хашаахаа тэгэхээр чи бака. Ой чам тухаангууд оролцсон байна гэсэн шүү дээ. Тий. Чам тухаангууд оролцсон юм чинь. Тий. За за за. За ямар ч Лопсыг гүйлэх юм бэ те. Тий. Би Лопсыг авчирх юм бол нөгөө юу дээр нь дэрж хөвтөж унтаж үзэндээ. Хичнээн сая доллар дэрж хөвтөж байгаа. За баярлалаа. Кид минь яач вэ? За баярлалаа. Нэр яаж яаж хүлгэмээр юм битээ өстө. За дуучин Алтан жаргал гэж ямар дуучин бэ? Аа нэг гоё инээдэг дуучин бэ. Инээж дуулдаг. Эмэгтэй, эрэгтэй. Ямар дуу дуулдаг? Ни зохиолын дуу. Сэр сэр салхи гэдэг дуу дуулдаг. Аа мөн яасан юм бэ? За тэр хүнийг олон жил крашлж яана гинэ. Манай нөхөр тоглолтод болохоор хандаа цэцэг авч өгч явуулна гэдэг штэ гинэ. Үгүй ээ та тэр цэцэг мэцгээ өөх бишээ. Наад Алтан жаргалыгаа ардаасаа гүйлж байгаа яриад. Таны араас инээгээ. Ардаас дуулаа гүйж. Хүсээ гойжуулаад чиний ардаас чи тий. Тийм юм ярьж байгаа чи. Үс ингээд өглөө босноо тэр Алтан жаргал 40 дуулаас авч. Алтан гургалтай шиг дуудаад өгч байна. Яг үгүй гэдэг. Тийм өстө нэ. Йоо. За энэ манай Ари Исмаил одоо энэ нэг Золбоо ТV гэдэг залууг өстө мөнчиг их ярьж байна да. Тэгээ би тэрийг бас мэдгүй. Тэгээ мэдгүй болохоор юу ч ярьж чадахгүй байгаа гэсэн чинь. Манай Ари Исмаил тэгж яагаад юм бэ? Охиноосоо асуусан чинь гадаадд л амьдардаг залуу юм шиг байна. Тэгээд ютубер нэг юм одоо баахан юм баахан юм ярьд юм шиг байна. За тэгвэл би Ари Исмаилд авчих гэсэн шүү дээ. Золбоогүй. Манай Исмаил чи сайн манай сайн найз байгаа. За номог крашлж болохоор аятайхан хүүхэн шүү гинэ. А би араас нэг хүүх юм байна. Чи чон залуугаа авна. Тэгэл энэ үний араас гүөх. Хайрыг хуруулж болох юм шиг шүү дээ. Чи тэр нэг залуу гэдэг нөө өгчих гээл. Тэр нөгөө манай чон надад хайртай юм бол надад унагдаа. Йоо. За за энэ сонсогч сүүлчийн сонсогч болгож аваад тэгээ дахиад сонсогч авахгүй. 99-тэй дугаартай сонсогчтой холбогдлоо. Angel Radio. Арамин. Арамин. За сайн байна уу? За сайн байна уу? Арамин. За хэнийг крашлуулах вэ? Өөртөө. Би энэ том бүкстэй бүх хүүхнүүдийг л хараалсан да. Аагүй гоо нэгийг л сонго. Тийм тийм. Шуналтай. Сонлтой. Тийм ямар муухай ярьд юм бүкстэй ч гэж. Өгзөг. За. Саяны өмнөх нөхөр авчлаа л давуулна. Хэнийг авчих. Авчлаа. За одоо хоцорчлаа. Одоо өөр хүн. Хэнийг авъя? Ким Кардашианыг авъя да. Үгүй таних чи бүр гоё юм шүү. Харин тийм. Аа Кардашиан. Яа. Кардашиан аа яа. За за. За тэгээ яаж ардаасаа гүйлэх гэ? Яаж гүйлэх юм? Үгүй яах вэ тэгэл мэдээж угаасаа миний араас гүйлдээ заач. Үгүй угаасаа ч гүйл. Гол нь яаж гүйлэх юм та тэгээд гоё арга байна уу гүйлгэх? Зөвхөрөнгийн барах. Тэ. Яах вэ? Яг хараад инээ шүү дээ өөдөөс. Тэгээд болоо юу? Тэгээд янз бүрийн байгаа орой морой хийх асуудал хүн байгаа. Та чи өөрөө л барыг дуурлаад аа өөрөө өөрөө нам балтж гүөх гэдэг. Тэр хүн чинь таны араасгүй. Та бол тоохгүй. Би таадхан чинь янзын гой тойс ихсрээ өгчнөө. Уг нь та тэрхүү тойс ихсрээ. Харин чи эсрэгээр яриад өөрөө юм хийх гээд байгаа чинь. Яриад ярьж эхлээл нам. Тий, та Кардашианаар цөөн гэж юм хаалаа. Али хийгээд нөхөр. Юм хийж штэ би одоо тэгээд. Та бол бүтэхгүй мэн өөрөө бүтгэх юм байна. За баярлалаа. За за. Цөөн зэгсэрж өглөх. Йоо, өнөөдрийн холбогц хүмүүс ямар гунигтай юм бэ? За, одоо амжиж очиод үнсээд аваач номыг нүүн крашлдаг хүмүүс чинь үнсэх гээд байгаа байхгүй юу? За, Энрик гинэ. За, хөшөө адуундаа яваа гинэ. Нөө чи амар тийм үү? Йоо гэсэн хоолой биш. Морин дээр тийм дуудлаа. Нэрээ доо китуныг бол тэхэн биш үү те. Шар талчих байв. Мөг чамаг ер нь бол ингээд те гар модель хийвэл нөгөө хүүхнээсээ илүү их мөнгө олох юм биш үү гинэ чамаг. Та бараг өөрөө мөнгө төлж юм биш үү? Йоо. За, ер нь энэ нүдний яасан гинэ. За мэдгүй манайхаа кириллээр өчээрээ кириллээр өчээрээ. Кайт автан би тэр шууд лайв хийгээл дансаа тавиал лайв хийгээл. Тий, би ингээл хөхнийг энд гараа тавиал. За, гэрлээ гүйсэн хоногийнхоо тоогоор нөхөж буцааж араасаа гүйлэг гинэ. Брэдитийг. За, гой спа парти хийнэ дар сундгал одоо хүлэнд массаж бас нүүрэнд маск хажуу зогсчээ би дуудана гээл. Хин бэ? Крашлж байгаа хүн ээ. 7 ширхэг банштай цай 5 цулын бууц хийгээд тэр тэрнээс нааш дуугарах чирэх байхгүй шүү. Гинэ. Яад гинэ. 5 цулын бууц арай чангадах байгаа. За ямар ч байсан брэт хэдүүлстэй гэрлээ гэрээрээ сипгээл хүн үжигсээрээ ороод явах юм шиг үстэй. Монголд байдаг гэрлээ. Тэгээд ярьслага хүн. Их сайн хүн. Намайг архинаас гаргасан. Би монгол хэл сурсан. За ийм болоод би баяртай цай идэж үзсэн. За энэ үрээд өнөөдрийн манай 2021 оны 10 дугаар сарын 22-ны Баасан гарагийн Янаг явах нэвтрүүлгийн маань 580 дахь удаагийн дугаар өндөрлөж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар доктор Унагийн гарын хөөсөн савн болон Сабдрат компани албан ёсны хэрэгтээр оруулж ирж байгаа нойрны чанар сайжруулах бэлтгэл Sweet Dreams хамтран ажиллаа. Янаг явах нэвтрүүлэгтээ Sweet Dreams хамтран ажиллаа. Утас 89.1 тэг 6 тэг 1 80 47 20 74. Янаг явахын нэвтрүүлэгтээ доктор Уна бактери устгагчтай гарын хөөсөн савн хамтран ажиллаа. Бүх сүлжээ супермаркетуудаар худалдаалагдаж байна. Утас 80 10 43 73 80.1 43 73. Янаг явах вэ? Нэвтрүүлэг. Хөтлөгч гэрлээ. Хаш, Мөнхбат, Номд цэг. Дэлхийн монголчуудын амжилт радио 88.3.